Яваад өглөөсдөө одоо яана. Гай тахааны мага авчиж өгөх чи заяа. Ширээ. Яана. Намаг явсан бол ингэж аваад гасахгүй тий. Ширээ. Чи гацараа юм уу? Ямар гоё соёлтой юм бэ? За явлаа шүү Ширээ. Одоо маш их зүйл. Ширээ. Явлаа. Денес. За буцсан Ширээ. Ай ай. Ояа ичнө. Жохон амраад авда. Энд гадар хийхүү болох уу? Нар харах юм одоо юу болох вэ? Наран дунтий гэж ярьж гарч ирээ зү. Наран дунт нь гэдэг. Тэр энэ цайны дэвсгэрийг ингээд бүр тоглочих юм аа. Үй. Хамаг шавраа арчичлаа. Гүй тэр. Яаж байгаа? Э? Яаж байгаа чам? Тоглох юм ундаад байна уу? Наад чи би тэр дэвсгээд ах штий. Чи яхаа сайна. Энэ ширээгийн юу юу шүтсэн юм. Та хэн бэ? Чи хаан бэ? Юу тахсан бэ? Нарнад бас ирсэн юм гэсэн үг. Тэгээд энэ цагаан үеийн хэсэг юм. Ирэх чөлөө ирэх юм. Миний хийрэг арай урамд ирсэн гэсэн үг тийм. Энэ цагаан хэсэг. Ингичих энэ цагаан үеийн цагаан үеийг өччих наар яах вэ? Тэс агаар гоон хүмүүс яг ингэ л тавьчих. Энд хэний нахавэ? Насэр. Яа, энэ нэг жижигхэн өргөснүүд амарын маяг хараа нэ. Ингэ орцсон байгаа. Яагаад наад болчихоо? Нааш их тийм. Хат явахгүй шүү. Хат явахгүй шүү за. Онцлаа. Тэр хатгай чи. Уу, барит хоёроос. Оо, на цагаан хүүхдэг. Яа л та дэв бөмбөртөөд.
Заавал наата яаж яах гээд байгаа юм бэ? Широ. Ара дэвс гэж авчирсан гэдэг хэвчээ. Я алга байж дээш ирэхөө. Ой. Ой, тэр хилгийг нь харцаарэ та нар. Им шахах хилтэй юм штий.